Valorant тилт юм аа. Valorant, Valorant. Ариа бол ёо. Хамаг амтны 9 зүйлийн их бас их басны 9 зүйл хамаг амтны тусын тулд би ч гэсэн баг тэрья. A few moments later. Хав хав чишг. Йоо, хуцаад байгаа импостер бай. Оо, бишта. Гай ч орж ирэ, гай олчихно. Оны хийх. Би тип блоксод байсан. Хилтер. Чи чи. Йоо. А, чар, чар. Чар рейт. Оо, ха. Player standing. Оо, я саналаа ургашлуулж исэн чинь хуй. Рейстик. Оо! Хут хут хутгүй байж. Аа. Төө тах юм. Цаа. Player standing. Оо, яа, бууга талтыж яах чи? Яадаг биш таав юм. Йоо, намайг яг саналаа ялж чахаар гарчирэх юм ядгах юм бэ? Намо да